Улсын хурлын дарга эрхэмшүүд ээ. Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2019 оны 7 сарын 8-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол хятын замын үйл ярианы эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Хятад Улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуулийн 77-гийн 1-д заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлого байнгын орооны 2021 оны 12 сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Байдалхан, БН хамгалан, Дэлгэр сайхан, Алтан Хуяг, Бат Эрдэнэ, Дээ Бат Эрдэнэ, Ган Батнаар хуулийн төслийн талаар асуулт асууж хариулт авсан. Монгол Улсын хурлын гишүүн Байдалхан хил дамансан чөлөөтүүсийн орц гарцыг нээлттэй байлгах, үйл ажиллагааг чөлөөтэй байхаар хэрэгжүүлэх Улсын хурлын гишүүн Алтууйг хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд чөлөөт үсийн асуудал нь цаг хугацааны хувьд их удаашрсан учраас хилцээрээ батлаад анхны үзэл баримтлал концепцийн дагуу зөв итгэхтэй үйл ажиллагаа явуулах шаардлагатай. Улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан чөлөөт үсэд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэг жиргэдээ дэмжих, чөлөөт үс байгуулах хилийн зурвасыг ойртуулах шаардлагатай бол Монгол Улсын хилийн тухай хувьд өөрчлөлт оруулах нь зүйтэй гэсэн сануудыг тус тус гаргасан болно. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон бүх гишүүдийн олонхын дэмжид 76.9% саналаар соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Монгол Хятад замын үйл ярианы эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Хятад Улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн уг хуулийн төслийг эцэлэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгээ танилцуулъя. Сайн буянгийн амар сайхан Монгол Улсын